Hey everybody. За үзэж байгаа хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргэе. За би болохоор яаж шуудсан ном унших дуртай хүн гэдгийг бол мэдж байгаа. Ялангуяа англи хэл дээр ном унших маш их дуртай. Тэгээд ерөнхийдөө энэ хоббигоо бас YouTube-ээр хуваалцаад баггүй хугацаа өнгөрсөн байна. Тэгээд би нэг судалгаа явуулсан л да. За та хэд ямар номыг хамт уншмаар байна вэ? Тэ мэ? Тэгсэн чинь нэг комент дээр Pride and Prejudice гэсэн сайларсан байна. Ер нь бол давгүй сонголт. Би намыг өмнө нь уншиж эхэлж байсныг дуусгаж байгаагүй. Тэгээ одоо сая ингээд эргээд очих бас нэлээд сонирхолтой ном байна. За тэгээд илүү уншиж эхэлцгээе хамтдаа. За ер нь бол хамгийн ихний энэ өгүүлбэрээр бол энэ ном бол маш алдартай. Юу гэж хэлдэг вэ гэхээр It's truth universally acknowledged that single man in possession of a good fortune must be in want of a wife. Okay. За тэгэхээр энэ бол маш алдартай өгүүлбэр. Эхний өгүүлбэр It's truth universally acknowledged. Okay. Universal ертөнц. Okay. Universally гэвэл ертөнц даяар, дэлхий даяар. Acknowledged. Хүлээн зөвшөөрөгдсөн гэсэн. Тэгэхээр it's truth universally acknowledged. Дэлхий даяар хүлээн зөвшөөрөгдсөн үнэн бол. Okay. That гэж байгаа нэг тайлбарлаж байна тийм ээ. That a single man in possession of a good fortune must be single man нэг ганц бие in possession of a good fortune. Okay. Их хэмжээний хөрөнгөтэй ганц бие эр хүн must be in want of a wife. Okay. In want of гэвэл need дутагдж байгаа гэсэн үг. Lack. Тэгэхээр ганц бие их хэмжээний хөрөнгөтэй хүн нь эхнэр хүсэх нь дэлхий даяар хүлээн зөвшөөрөгдсөн үнэн юм. За тэгэхээр та бүхэн тэгж бодож байна уу? Бодсон бодог ерөнхийдөө хамаагүй л гэж шууд энэ зохиогч бичиж л та. Тэгэхээр ийм нөхцөл байвал ганц бие эрэгтэй хүн их мөнгөтэй бол эхнэр авахыг хүсэх нь өөрсдөө үнэн. Тэ? Санал нийлэх хамаагүй гэж байна. Дахин However little known. За however бол ерөнхийдөө бол however гэж тасал авах юм бол гисэн хэдий ч гэсэн утгаар орж ирдэг. Харин however little гэдэг however араас тэмдэг нэр авах юм бол however little гэх юм бол хичнээн гэсэн утгаар бол өөрчлөгдөж ордог. Тэгэхээр however little known the feelings or views of such men may be гэхээр however little known гэхээр хичнээн баг мэдэгдсэн гэсэн үг. Okay? However little known хичнээн баг мэдэгдсэн ч гэсэн үг. За тэгэхээр юу нэг гэсэн үг вэ? The feelings or views тийм ээ? Feelings гэх мэдрэмж тийм ээ? Мэдрэмж нь views гэх үзэл бодол нь. За тэгэхээр on his first entering the neighborhood. Тэгэхээр neighborhood гэхээр нэх нь одоо нэг юм тийм ээ? Хороололт тийм ээ? Хүмүүсийн амьдардаг хороололт. Тэгэхээр хүмүүсийн амьдралыг одоо амьдарч байгаа газар анх орж ирж байгаа хүний мэдрэмж болоод үзэл бодол нь хичнээн бага мэдэгдсэн байлаач гэсэн This truth is so well fixed in the minds of surrounding families. Энэ үнэн болохоор эргэн тойрны гэр бүлийн оюун ухаанд нь fixed гэх юм бол ерөнхийдөө бүр тогтоогдсон гэсэн үг тийм ээ. Хадаасаар ингээд зоогоод тавьчихсан юм шиг гэсэн. Тэгээ энэ үнэн болохоор эргэн тойрны гэр бүлүүдийн тэр толгой нутан болохоор маш их хүчтэйгээр ингэж тогтож үлдээж so well fixed гэх баг нэ зоогоо тавьчихсан юм үнэн байл да тийм ээ. Ганц бие их хэмжээний мөнгөтэй хүн бол эхнэр авахыг хүсэх нь гарцаа гэсэн үнэ. That he is considerate. Okay. Тийм болохоор гэсэн. So гэсэн that he is considered as the rightful property гэвэл зүй ёсны гэсэн үг шүү. Тийм ээ. Зүй ёсны өмч. Okay? Rightful property. Зүй ёсны өмч. Rightful property of someone or other of their
daughters. Okay. Тэгээд энэ үнэн болохоор хүмүүс нь болохоор маш их баттайгаар ингэж орсон болохоор хин нэгний эсвэл хин нэгний охиных нь зүй ёсны өмч гэж бодогдож байна. Яа за аимшигтэй юм тийм ээ. За нэгэн баян ганц бие хүн нэгэн нөгөө хүмүүсийн амьдардаг газар ингээд очсон чинь тэгүүнийг болохоор энэ бол ерөөсөө надтай гэрлэх миний өмч гэж хүмүүс нь бодож байна. За яашаа. My dear Mr. Bennett said his lady to him one day. За одоо нэг хосын яриа гарч ирж байна. Тэ. My dear Mr. Bennett said энэ бол ерөнхийдөө бол нэг 100 гаруй жилийн өмнөх Англи руу Америк. За би сайн мэдгүй. Ямар ч 100 гаруй жилийн өмнөх Англи юм Америк улсад болсон үйл явдлын тухай түүх. За тийм болох хүмүүсийн ярианы тухай яриач өөр. Жишээ нь дээр My dear Mr. Bennett ноён Bennett гэж хэлж байгаа ч гэсэн үнэн дээр нөхрийгөө дуудаж байгаа. Dear Mr. Bennett гэхээр хайрт Bennett минь ээ. Said his lady to him one day. За нөхөртэй хэлсэн юм. Have you heard that Netherfield Park is let at last? За энэ дээр let гэдэг нь бол одоо хуучирсан үг. Энэ бол rent гэсэн утгатай үг. Okay, rented out. За чи Netherfield Park гэж нэг тийм томхон одоо нэг хүн амьдардаг нэг тийм газар байна. Тийм ээ? Байшин ч юм уу. За Netherfield Park болохоор түрээслэгдсэн гэдгийг чи сонссон уу? Эцэст нь нэг юм түрээслэгдлээ. At last тийм ээ? Хөнгөө байж байгаа эцэст нэг юм түрээслэгдлээ чи сонссон уу гэсэн. Mr. Bennett replied that he had not. Mr. Bennett болохоор сонсоогүй. Had not past perfect гэж юм тийм ээ? Сонсоогүй гэдгийг хэллээ. But it is returned she. Гэхдээ үнэн. For Mrs. Long has just been there. Okay? Хатагтай Long тийш очоод ирсэн. And she told me that has just been there. Present perfect тийм ээ? Дөнгөж сайхан явчаад ирсэн байна. And she told me all about it. Энэ талаар бүгдийг надад хэлсэн. За одоо ингээ хов гарч ирж байна тийм ээ? За хатагтай Long тийш очихсан. Нэг баян хүн ингээд энэ хөдөлтаад тийм ээ? Түрээсэд авчихлаа. Одоо тэгээд энэ хоёр охтуцтай гэж би бодож байна. Mr. Bennett made no answer. За нөхөр нь юу ч дуурсангүй. Do you not want to know who has taken it? Чи хин энэ байрыг авсныг тийм ээ? Хин байрыг авчихад байгааг мэдхийг хүсэхгүй байна уу? Cried his wife impatiently. Бүр тэсвэр алтаа нөрлөө. Okay. You want to tell me? I have no objection to hearing it. Okay. За ингээд бичиж байгаа байдлаас нь харах юм бол энэ болохоор нэлээ gentleman байдлаар бичиж байна тийм ээ. Чи надад хэлмээр байвал би татгалзах зүйл алга. Сонсоход татгалзах зүйл алга. No objection. Татгалзах гэсэн. Okay. Сонсгоос татгалзах зүйл алга. За би ингээд зургийн нусан дээр ингээд тавьчих юм. За нэг нь залуу ингээд ирж байна. This was invitation enough. За энэ бол тэгээд баг хангалттай ирсэн гэдгийг нь баг урилга гэж байгаа юм шиг байна. Тэгээд энэ бол хангалттай урилга болж байна. За яг юу гэж ойлгохоо сайн мэдэхгүй байна. Тэгээд баян хүн ирж байгаа нь урилга гэдэг вэ нөө? Эсвэл тийм ээ яриач гэсэн урилга байна. За уншаад үзье. Why, my dear, you must know, Mrs. Long says that Netherfield is taken by young men of large fortune from the north of England. Okay? За, by гэдгийн араас нь болохоор тэрнгээр, үнэнгээр гэж орж байна, тийм ээ? За, тэгэхээр хойд Англиас их хэмжээний мөнгөтэй залуухан ирээр
Netherfield минь авгадлаа гэж хатагтай лон хэллээ. Гэдгийг чи заавал мэдэх ёстой. Хайрт минь. Тийм ээ. Okay. Яг заавал мэдэх ёстой юм бол. That he came down on Monday in chaise and four to see the place, and so was so much delighted with it that he agreed with Mr. Norris immediately. Okay. За энэ дээр нь болохоор he came down on Monday in chaise and four. In chaise and four. Okay. За энэ болохоор бас эртний хэллэг. Chaise and four. Chaise гэдэг нь болохоор морин тэрэг, four гэдэг нь болохоор дөрвөн морь гэсэн үг. Тэгэхээр дөрвөн морьтой морин тэргээр гэсэн үг. Тийм ээ? Дөрвөн морьтой морин тэргээр. За тэгэхээр нэгд өдөр дөрвөн морьтой морин тэргээр тэр ирээд delighted. Үнэхээр баярлсан байна. Okay? Үнэхээр одоо болохоор тэр юутай баярлсан гэхээр энэ газартайгаа тий байшинтайгаа маш их баярлаж тогтлоод хатагтай Норристой тэр даруй биш ноён Норристой тэр даруй зөвшөлтсөл төрсөн. Okay? That he is to take. Okay? He is to take гэдэг нь болохоор he will take гэсэн үг. Okay? He is to take. He will take possession гэхээр тэр эзэмшин гэсэн үг. He will take possession before Michaelmas. Okay? За эзэмшин хийг бодоход бол худалдаж авч байгаа юм шиг байна. Michaelmas-аас урьдч Michaelmas-ийн өмнө тэр нүгний эзэмшнэ. And some of his servants are to be in the house. Are to be гэх юм бол will be төлөвлөгдчихсэн гэсэн үг. Энэ болгон тодорхой. Тэгэхээр үнэн нь бол are going to be in the house. Okay? Байшинд нь байж болох гэсэн. Тэгэхээр түүний зарим зарцснаар нь энэ 7 хоногийн эцэс гэхэд бол байшин дээрээ байж байх нэ. What's his name? Нэр нь хэн гэдэг юм гэсэн чинь Bingley. Is he married or single? За ганц бие юм уу? Гэрэлсэн юм уу гэсэн чинь. Oh, single my dear, to be sure. To be sure гэм бол маргаангүй гэсэн үг. Okay? Ганц бие гэдэг нь бол маргаангүй. A single man of large fortune. Okay? Их хэмжээний хөрөнгөтэй ганц бие залуу. 4 or 5,000 a year. Okay? Жилд 4-5 мянган фунт болдог. What a fine thing for our girls. Okay? Манай охтуудад ямар гайхамшигтай зүйл болох нь энэ вэ? За маргад бараг суулгацсан юм шиг л ярьж байна. За яг охтуудтай хүмүүс ингэж боддог байх та. How so? How can it affect them? За нөхөр нь бол ямар ч ойлголт алга байна. Яагаад? Тэднэрт ямар нөлөө учруулах юм гэсэн чинь. My dear Mr. Bennet, хайрт Bennet минь. How can you be so tiresome? Replied his wife. За хайрт Bennet минь чи яах гэж ийм ядаргаатай. Okay. Tiresome гэвэл ядаргаатай гэсэн. Okay. Чи яагаад ийм ядаргаатай байдаг юм бэ? You must know I'm thinking of he's marrying one of them. За чи нэг зүйлийг мэдэх ёстой. Юу мэдэх ёстой бэ гэхээр би охтуудынхаа нэгийг нь түүнтэй гэрлүүлэхийг бодож байгааг чи мэдэх ёстой. Okay? I'm thinking of his marrying one of them. Is that his design in settling there? In their design гэвэл purpose. Purpose буюу зорилго гэсэн үг. Okay? За энд settle гэх юм бол суурьших гэсэн үг. Тэгвэл энд түүний суурьшиж байгаа зорилго нь тэр юм уу гэсэн чинь. Тийм ээ? Өөрөөр би хэлэх юм бол is that his purpose in coming here? гэж ойлгож байна. Design nonsense. How can you talk so? Зорилго гинэ. Nonsense. Битгий утгагүй юм яар. Чи яаж ингэж ярьж чадж байна? But it's very likely that he may fall in love with one of them. Very likely. Маш их магадлалтай. Okay? Ямар юу магадлалтай юм бэ гэхээр тэдний хин нэгтэй сэтгэл алдарна. Fall in love. Сэтгэл алдарна. Хин нэгтэй сэтгэл алдарна гэх нь бол маш өндөр магадлалтай. Therefore, тийм болохоор you must visit him as soon as he comes.
Түүнийг эренгүүт нь чи заавалчгүй уулзах ёстой. За амар шахчин да хөрхийн нөхрийгөө. Охиноо гэрлэхэд уулз энэ төр гэл. I see no occasion for that. Occasion гэвэл бас л зориг гэсэн үг. Okay. Тэгэхээр I see no purpose for that. Би тэгэх зориг тэгэх шалтгаан гэж ойлгож байна. Reason. Би тэгэх шалтгаан юу болж харахгүй байна. You and the girls may go. Чи охтуудтайгаа явж болно. Or you may send them by themselves. Эсвэл чи өөрсдөө нь явуулсан ч болно. Which perhaps will be still better. Okay. Тэр нь бараг л дээр байж магадгүй. Perhaps. For as you are handsome as any of them. Okay. Чи бараг handsome гэвэл царайлаг гэсэн. Дээр үед болохоор орчин үед охтуудыг нь beautiful гэд залуучуудыг нь бол handsome гэж ялгадаг. Харин энэ үед болохоор арай дээр үед царайлаг л бол хэнийг ч хамаагүй handsome гэдэг байсан. Okay? Чи тэдэртэй адилхан царайлаг юм чинь Mr. Bingley might like you the best of the party. Бас их хошин шахтай хүн байна. Чи охтуудтай хамт явчих юм бол тийм ээ. Охтуудаасаа илүү чамайг илүү сонгох гээд оролдох нь магадгүй. Тэгэхээр охтууд нь өөрсдөө нь явуулчих. Чи охтуудаасаа хөөх юм чинь гэж хэлж байна. My dear, you flatter me. Flatter гэдэг юм чи болохоор нэ. За ер нь бол одоо бол магтах гэсэн үг. Гэтэ яг энэ контекстэнд бол хошгоруулах тийм ээ. Таруу хошгоруулна гэдэг шиг тийм. My dear, you flatter me. За чи наа бити хошгоруулад бай. I certainly have had my share of beauty. My share of beauty гэдэг чинь би өөрт оногдсон үзэсгэлэн гоо гэсэн. Okay? Би өөрт оногдсон үзэсгэлэн гоо бол надад бол байсан. But I don't pretend to be anything extraordinary enough. Нэгтээ pretend гэмээр дүр үзүүлэх гэсэн үг. Тэгэхээр extraordinary гэвэл гойд, тийм ээ, онцгой гойд гэсэн үг. За тэгэхээр би одоо бол нэг өөрийгөө онцгой гойд гэж дүр үзүүлээд байх. Үзүүлэхгүй. When a woman has 5 grown up daughters, okay? За тэгээд эмэгтэй хүн 5 нас биеийг гүйцсэн охинтой болохоор she ought to give over thinking of her own beauty. Give over бол энэ үед give up буюу бууж өгөх гэсэн. Тэгэхээр эмэгтэй хүн 5 нас биеинд хүрсэн охидтой бол өөрийнхөө үзэсгэлэн гоог бол жоохон мартах хэрэгтэй. Ought to хэрэгтэй. In such cases, woman has not often much beauty to think of. За тийм нөхцөлд бол эмэгтэй хүн бол өөртөө үзэсгэлэн gooтой гэж нэх бодоод байх юмгүй юм шүү. Okay. За яг юу гэж хэлж ийм нэхээр за тийм тэгж бодож байгаа юм бол тэ 5 одоо нөгөө том болсон охинтой юм бол өөрт нь үзэсгэлэн гоо гэдээ байх юм байхгүй юм шүү. За яг хошин хүн байна нөхөр нь. But my dear, you must indeed go and see Mr. Bingley when he comes into the neighborhood. За тэгэхээр чи ерөнхийдөө очих. Харцчихал да, уулзчихал да гэж шахаж байна тийм ээ. It's more than I engage for, I assure you. I engage for гэвэл pay attention, анхаарах гэсэн үг. Okay? Тэгэхээр энэ татгалзаж байна нөхөр нь. It's more than I engage for. Болсноо. Наа чинь миний сонирхохоос давсан зүйл байна. Би баттай хэлье. But consider your daughters. Охтуудаа бодлоо. Only think what establishment it would be for one of them. Establishment гэвэл босгон байгуулах гэсэн. Okay? Тийм хот гарч ирж байгаа юм. Охтуудынхаа хэн нэгэнд ямар их босгон бүтээн байгуулалт болохыг нь бодоод үзэлтэй. Sir William and Lady Lucas are determined to go. Determined гэвэл яг нь шийдсэн гэсэн. Decided to go. За ноён William тэг хатагтай Lucas хоёр бол очихоор шийдсэн. Merely on that account. Зүгээр л ирж байгаа болохоор нь гэсэн. Merely for that reason. Only for that reason. Зөвхөн одоо тэр баян ноён Bingley ирж байгаа болохоор нь л тэр хоёр бол очиж уулзах гэж байна. For in general, you know, they visit no newcomers. Чи бодоод үзтээ тэд нар шинэ ирж байгаа хүн болгонд очиод байдаггүй. За
За тэр хоёр ч гэсэн ерөнхийдөө бол шинэ баян хүн ирж байгаа болохоор очиж уулздаггүй хэрнээ уулзж байгаа юм байна. Indeed you must go. Чи үнэхээр чи явах ёстой. For it will be impossible for us to visit him if you don't. Чамайг явахгүй бол бид нар дангаараа очиж чадахгүй. Боломжгүй. You are over scrupulous, surely. Scrupulous гэвэл дэндүү их детальд анхаардаг гэсэн үг. Scrupulous гэвэл маш их одоо нарийн ширийн зүйлийг анхаарч боддог. Serious гэсэн үг л дээ, serious. Тэгэхээр you are over scrupulous гэвэл чи over serious. Чи you think too much. Чи дэндүү их зүйл бодох юм аа. I dare say Mr. Bingley will be very glad to see you. Dare say гэвэл би бүр хэлчихье гэсэн үг л дээ. Би бүр амлаж хэлье гэсэн үг л дээ баг тий. Амлах нь шаашаа. Гэхдээ ер нь бол би зүгээр хэлчихье. Ноён Bingley чамайг та нарыг харахтаа маш их баяртай байх болно. I will send a few lines by you to assure him гэвэл түн болохоор хэлнэ, тийм ээ? Сайн хэлнэ гэсэн. Him of my hearty consent to his marrying whichever he chooses of the girls. Okay? За би чамаар үг бүр дайлгаж явуулъя. Чамаар би болохоор few lines хэдэн үг явуулна дайлгаж, тийм ээ? Hearty consent гэвэл зөвшөөрөл. Бүр болохоор маш их бэлэн зөвшөөрөл гэсэн үг. Okay? Түүний манай охтуудын хэнийг нь ч сонгосонд би илдгээр зөвшөөрөх зөвшөөрлөө чамаар дамжуулж явуулъя. Though I must throw in a good word for my little Lizzie. Okay, I must throw in гэвэл тэгээ жоохон нэмнэ. Би жоохон охин Лизигээ магтаад хэдэн үг бас явуулна л да гэж байна. Okay, Лизидээ бос октодоос арай их хайртай юм шиг байна. I desire you will do no such thing. Okay. Би чамайг тийм зүйл бити хийгээсэй гэж хүсэж байна. Lizzie is not bit better than the others. Okay. Lizzie бусдаасаа өчүүхэн ч дээрдэд байх юмгүй. Not bit better. Өчүүхэн ч дээрдэд байх юмгүй. I'm sure she's not half so handsome as Jane. Okay. За, би бол тэр Jane-ийн талд нь ч хүрэхээр хөөрхөн биш гэж хэлнэ. Nor half so good humored as Lydia. Эсвэл Lydia-гийн одоо нөгөө нэг тий хошин шогийн мэдрэмжийн хагаст нь ч хүрэхгүй. Okay. But you're always giving her the preference. Гэхдээ чи дандаа л түүнийг илүүд үзэх юм. Дандаа Lizzie гэх юм. За, аавч хоёр нөөрөөр хүүхдүүдтэй хайртай юм шиг байна. They have none of them much to recommend them. Okay. Тэр босдууд нь нэг их сайшаагаад байх зүйл байхгүй шүү дээ. Октодоо тэгж хэлж байна. They're all silly and ignorant like other girls. Тэд нар бүгдээрээ л тэнэгдүү ер нь бол юмыг босод октод шиг үл тоодог байдаг шүү дээ. But Lizzie has something more of a quickness than her sisters. Quickness гэдэг ухаалаг гэсэн үг. Okay. Гэхдээ Lizzie болохоор эгч нараас илүү ухаалаг юм байдаг юм гэсэн чинь. Mr. Bennet, how can you abuse your own children in such a way? За, Bennet чи яах гэж өөрийн хүүхдүүд ингэж муухай доромжилдаг юм бэ? You take delight in vexing me. Чи намайг яах нь? Намайг гэж vex гэдэг нь болохоор намайг vex ятрах доромжлох гэж та. За чи намайг доромжлохтой таашаал авдаг үстэй гэж тийм ээ. You take delight in vexing me. You have no compassion on my poor nerves. Okay? Чи миний хөөрхийн мэдрэлд бүр өрөвдөг сэтгэлч алга. За ингээд хоорондоо хэрлэж хэлж байна. You mistake me, my dear. Чи намайг буруу ойлгож байна. I have high respect for your nerves. Би чиний мэдрэлд бол маш их өндөр үнд сэнөгдөн шүү. They're my old friends. Тэд нар бол миний хуучин найзууд. I heard you mention them with consideration these 20 years at least. Okay? Чи энэ 20 жилийн турш
тэрийг нэлээд их надад бол тийм ээ дурдлаа. Тэг өөрийнхөө мэдрэлээ. You don't know what I suffer. Чи намайг яаж зовдгийг мэдэхгүй. Миний юг зовдгийг мэдэхгүй. I hope you will get over it. За чи наадах зүйлээсээ гарна давна гэж би наадах зүйлээсээ давна гэж итгэж байна. And live to so many men of 4,000 year come into the neighborhood. Okay. За наадны зүйлээсээ ингэж давж гараад 4,000 a year. Okay. Жилд 4,000 фунт олдог тэр олон залуучууд манай энэ хороололд ирэхийг нь харах байлгүй дээ. Okay. Тэгэхээр нөхөр нь болохоор юу гэж хэлж байна те. Ингээ залуухан баян хүмүүс ирэх болгон л чи ингээд ах юм. Энийга бол гэдэг чинь тийм ээ. Нервээ жоох ингээд нервээс одоо ингээд стресстэй бол гэсэн чинь. It will be of no use to us if 20 such shall come since you will not visit them. Okay. Тэгсэн ч гэсэн хэрэг болохгүй шүү дээ. Бүр тийм 20 хүн ирлээч гэсэн чи тэднэр рүү очиж уулзахгүй юм бол ямар ч хэрэггүй. Depends upon it, my dear, that when they are 20, I will visit them all. Okay. Би бацтай хэлчихье. Depend upon it. Okay. Үүнд чи итэг гэж байна. Хэрэг үнэхээр л 20 ирдэг юм бол би бүгдтэй нь очиж уулзна. За айгүй тийм хошин шогч хүн байгааз. Сонин хүн байна. Mr. Bennett was so odd, a mixture of quick parts, sarcastic humor, reserve, and caprice. За энэ дээр жоох хэдэн үнүүдийг тайлбарлая. Odd гэвэл хачин. За mixture гэвэл холимог гэсэн үг тийм ээ. Quick parts гэвэл ерөнхийдөө бол тийм хурдан сэтгэдэг гэсэн үг. Okay? Think fast гэсэн үг. Хурдан сэтгэдэг. Sarcastic humor гэвэл яжлсан хошин шог гэсэн үг. Тийм хүмүүсийг яжлах гэсэн үг. Sarcastic. Тэгэхээр яжлсан хошин шогч. Reserve гэвэл дотроо жоох юм нуудаг. Caprice гэвэл хорон гэсэн үг. Okay? Хорон. За тэгэхээр Mr. Bennett болохоор айгүй тийм хачин одоо нэг хүн байсан. За яагаад хачин гэхээр айгүй тийм хурдан хил амтай тийм ээ. Хурдан сэтгэдэг. Яжлж хошин шогч. Бас юмаа ингэж заримдаа их нуудаг тийм ээ. Нуудаг. За мөн тэгээд нэг тийм ч хорон хилтэй хүн байжээ. That the experience of 3 and 20 years had been insufficient. Insufficient гэвэл хангалттай бус. To make his wife understand his character. Okay. За тэгэхээр тийм сонин хүн байсан болохоор 23 жил нь insufficient гэвэл хангалттай бус. Эхнэрт нь өөрийнхөө энэ зан ашиг нь ойлгоход хангалтгүй байлаа. Her mind was less difficult to develop. Юу гэсэн үг вэ? Her mind was less developed. Тэгэхээр түүний одоо болохоор тэр сэтгэхүйн бодол нь болохоор нөхрийг шигөө тийм их төвөгтэй биш. Арай энгийн гэсэн үг. Less simple гэсэн үг. Okay? Her mind was less simple. Эхнэрийнх нь болохоор зан ашиг нь арай энгийн. She has a woman of mean understanding. Mean understanding гэвэл little understanding. Тэр эмийг арай жоохон багаар ойлгодог гэсэн үг. Okay? Багаар ойлгодог. Little information. Мэдээлэл бага авдаг. An uncertain temper. Тодорхойгүй тийм зан ааштай тийм ээ. Нэг л баярлал, гомдон янз янз болдог эмэгтэй байсан байна. When she was discontented гэвэл unhappy тийм ээ. Тэр бол жоохон нэг тийм хаз жаргал муутай үедээ түүнийга she fancied herself nervous. Тэг өөрийгөө болохоор яг сандарч байна гэж ерөнхийдөө боддог. Fancy гэвэл бодох гэсэн. Боддог хүн байжээ. The business of her life was to get her daughters married. Business гэвэл зорилго гэсэн. Зорилго чинь ажил гэсэн юм уу? Her work гэсэн. Тэгэхээр амьдралынх нь тэр одоо ажил нь зорилго нь охтуудаа гэрлүүлэх. It's solace гэвэл амар тайвшрал гэсэн. Тайвшрал нь visiting гэвэл хүн зочлоход эсвэл news. Тэр хүн зочилж ирэхэд эсвэл шин мэдээ ирэхэд л тэрэнд таашаал болдог байжээ. Okay. За тэгээд хамт уншсан хүмүүстээ баярлалаа. Бид нэр Pride and Prejudice буюу
бахархал болоод ялгарлан гадуурхалц гэж монголоор миний бодлоор орчуулж байгаа эртний классик номыг эхний чаптерыг уншиж дуусгалаа. За тэгээд та бүхэнд болохоор өөр бас хамтдаа уншиж үзэх сонирхолтой ном байх юм бол комент хэсэгт бичиж заавал үлдээгээрэй. Би аль болох ойрын хугацаанд уншаад эдитлээд оруулах болно гэсэн үг. So see you guys next time. If you guys like this, write comments. Bye bye.